Hey guys. Part 2. Оо, яжхан. Энэ камерт ямар юм бэ? За, энэ балиар том. <gasps> What? What би яаж ярих вэ? За яах. Би ямар азтай юм бэ? Тэр хүн хичээл нэг хуран байхгүй болчих яг уу. За, бид нар чинээ авах хэрэггүй хичээл нөгөө манай дүү нэг хуран гурван дуртай юм аа гэсэн манай дүү, манай хүүхэд ямар тийм дуртай юм гэхээр бага багт нь аав нэг миний нэг хуран гурван битгий байж байгаарэ гэж хэлжсэн юм л да. Тэгээд тэрнээс хойш хүүхэд ингээд нэг хуруугүй ямар дуртай болсон юм шиг байна. Энэ мөр амар амархан авдаг юм. Тийм байна. Энэ дотор бараг сан байхгүй юм шүү. Яг зүгээр юм лээ. За, хэрэг. Ямар ч хэлчих бичих магадгүй. Харин Baby Monster дуртай байна. Би Baby Monster Rain дуртай. Би Blackpink Rose дуртай. Гэхдээ үүнээс тэрсэн хамгийн анхны шүтэн байна. Baby Monster бол хамгийн Bruh. It's so not. За, одоо энийг угаацгаая. Түр тийш ингээд тавьчих. Одоо нь бол хэвэн дээр тавихад бол зүгээр. Тэгээ дараачих зарим хурдан. Оо биш, энэ дээр асах юм. Йой. За. За, угаацгаая. Өгч байгаа болохоор тэр хоёр хоёулаа саагүй гэсэн. За, би яагаад ингэж хүнд ийм бэлэг өгч байгаа вэ гэхээр тэр хоёр маань манай нэг тэмцээнд оролцсон байгаа. Биш, солиоч, би тэмцээн зохиож байгаа. Би тэрнээс шалгалаа яриад байгаа. Тэр тэмцээн зохиож байгаа юм болов уу? Гэхдээ манай хамаатан нар тэмцээн зохион. Түүнээс зүгээр худлаа ярьсан та нар яах вэ шалгаа. Тэгээд би нөгөө тэмцээн зохиож байгаа. Манай ургийн баяр болж байгаа байхгүй юу? Ургийн баяр болсон л дахиад тийм юм шиг байгаа. Тэгээд нөгөө тал хүмүүс маань ирээд болохоор дахиад байгаа. Тэгээд би бэлгүүдээ бэлдэнэ. Oh, nice. Одоо энэ залхам мартсан байна. Okay. Манай аавын өдөр болохоор та бүхэн бэлтгэл. Тэгээ ургийн баяр юм бол тэгээ бэлтгэж байгаа. Оо. Энэ хоол юм шийдэх юм байна. Юм шийдэх. Гэтэ яах. Тэгээд яаж ч нэлийн газар ханиадтай хана манд хүргээд гэж намарч болохоор угааж байна. Гаднаас стич маань гэж бодож байгаа. Стич дээр стикер байгаа болохоор бас авах асуудал. Одоо бол зураг хийж өгдөг. Би хүмүүс өө нэг бас асууж байна. Гоё бас гоё. Шүү. Намайг цэвэрхэн боллоо. Ярьчихгүй усан болж байна. За, энэ гоё цэвэрхэн боллоо..